Өдөр эрслийн үнэлгээгээр хаварчилт хүндэрсэн Алайх Багнуур дүүрэгт ажиллаа. Засгийн газрын шийдвэрээр улсын онцгой комиссоос тус бүр 50 тонн тэжээлийг үн төлбөргүй олгосон юм а. Өвөлжилт, хаварчилт хэдий хүнд цацудтай байгаа ч хашир туршлагатай зарим малчид эрсдэл багтай давж байгаагаа ч ярьж байсан юм а. За Алайх дүүрэгийн малчтын хувьд өвөлжилт тарцсангүй үнэтэй байсан ч сар шинээс хойш цасаар шуурж хүүтний ирж чангарсан. Шуурганы улмаас майхан уулан дутгалаж байгаа 1-р хорооны малчин Пүрвийн сургуулийн сны 4 хүүхэн цасанд боогдсны улмаас 5 км-ийн зайд байрлах Алайх дүүрэгийн төв рүү хичээлдээ явж чадаагүй. Өнгөрсөн намар 500 боодол ус 1 тонн гаруй улаан буудад битгсэн ч дахиад авах шаардлага тулгарч байгаа талаар ярьж байсан. За Багнуурын 3-4-р хорооны малчтыг хилж байгаагаар энэ жилийн өвөл өнгөрсөн өвлийнхээс цас ахиу орсон ч хүүтний ирж баг зэрэг сул байгаа. Өвөлжилт, таваржилт хэдий хүнд цас цуттай байгаа ч хашир туршлагатай зарим малчид толгоо өтөхгүй өвлийг давж байгаа талаар ярьсан. Тэдний нэг бол Багнуур дүүргийн малчин Инх Баярих. Энэ л 70 гаруй өхөр өвөлжүүлж байгаа бөгөөд битүүтүү хашаанд өхрөө өвөлжүүлэн энэ жилийн ахир ахир хатууг ажирахгүй давхад дөхөн болж байгаа талаар ярьсан. Нэг бодол өвсийг 10 өхөрт хувааж зургасан. Цагаар хооллож дулаан байранд байлгахаар мал тамир тэнхээ алдахгүй сайхан өвөлждөг. За өнөөдөр манайх энэ жилийн анхны төлөө хүлээ авлаа. Уран хавртаа удахгүй золгондоо хэмээн малчин Инх Баярын гэргийн юмжир тулам ярьж байлаа. Цаахал дайлийнх нь болох Чулуун Баатарын мөнгө дулаан хашаа ороо бэлтгэж ногоон тижилээ базааж авснаар өвлийг хүнтэй давчнаа. Тэнийх үнгүүдүүж байгаа арьс ширээ хаяхгүйгээр малынхаа хашаанд дэвсчээ. Хахир өвлийн хүүтэнд доороос жиндэхгүй тамир алдаддгүй хэмээн ярих нь залуу малчтад үлгэр жишээ болох арга ухаан байсан юм а. Бусад аймаг орнууд бол харьцангуй гайгүй байна. А гэхдээ бас цас хөрөлдсөн зам харгуй гаргах одоо амаргүй. Тэгээд машин тэрэг үүсгэжэл татах, тээвэрлт хийх, хоол хүнс, эм тарэгийн үйлчлэгээгээл ингээл хүний амьдралд малчин өрхөд юу хэрэгтэй байна? Тэр бүхнийг хүрэхэд хэрэгцээ шаардлагатай зам харгуй бол бас үржлүүлж гаргах шаардлагатай байна. Өнөөдөр гисэн гаргаад явуулчихвэ. Эхнээсээ одоо мал төллөөд эхэлсэн байна. Өнөөдөр бас Эрдэнэ орчмын тэр айл өрхүүдийн үхэр тугалж эхэлж байна. За тэгээд одоо хонч одоо ургалж байна гэд. А түүний ажигор бас хаврын хүнд өдрүүд энэ хавсарга үргэлжлэн цаг яагаачгүй байна. Тийм учраас одоо энэ засгийн газрын шугамар хүргэж байгаа үстэжэлүүд цаг алдалгүй айл өрхүүдтэй хүрэх ёстой. Олон айлуудаар орлоо. Малчтын ярьж байгаа зүйл бол цаашдаа бол өнөхөр одоо энэ газрын гарц жилээс жил муудаж байгаа тохиолдолд одоо чанартай сайн мал тооны хойноос үүш одоо сайн чанарын малал одоо өсгөж үржүүлэх ёстой юм байна. Бэлчээр одоо фермерийн чиглэл рүү шилжих ёстой юм гэдэг бол бүхэн ярьж байна. Өөрсдийнхөө хүн хүчний одоо чадал таарсан ийм мал хуутай болох ёстой юм байна. Тэгээд өөрсдийнхөө хүчнээс давтсан олон малтай болчоод тэрийг малдаж хүчрэхгүй ингээд одоо зод торхонд одоо олон мал алдаж байгаа айл өрхүүд ч байна. Ашиг шимийг хүртэж чадахгүй алдаж байгаа айл өрхүүд ч байна. Өнгөрсөн жил харин гайгүй шүү дээ энэ жилиг бол. Энэ жил чинь сая л миний шуурх чинь таамаар болгоод тэгээд 2 хоног шуурсан шүү дээ. Тэгэхдээ тэгэл зам хаагдал мал хуу жоохон тиймэрхүү болтал. Бол нь манай ч хүмүүс сайхан болчихсон байхгүй юу? Ирдэж шууш хараад цагаан сар юм айгүй сайхан болцсон байсан чи тэгэл сайн шуураад эргээ таглаа иччихсэн ч байхгүй тий. Тэгтээ нэг хорогцсон морогцсон юм чи нэг багал байгаа л та одоо хонда. Одоо 3 сар нь ямар байх юм байна. Хэр шуурх юм байна сайн. За одоо адуу ч угаасаа хойно модон дотор байдаг. Халуулсан да. Эндээ болохоо зүгнө тижээлийнхээ хэдэн мордыг тижигэл тэгээ байж байгаа. Ани мууцсан нэг ганц хоёр юм оруулж ирсэн. Тэгээ үхэр хань ямаа цагаан. Эндээ одоо 30 гаруй үхэртэй байгаа. Хөдөөнө. Хөдөөнө бол бог хань ямаа нийлээд 70-аад юм байгаа. 70-80-аад юм байгаа. Тэндээ бас нэг суваа хөрүүд бас байгаа. Тий. Хоёр газар л байна. Ер нь манайх нэг юу байгаа нэг 200 гаруй юм аа байгаа. Тэгээд тэр энэ жил бол гайгүй давгүй үл авч байна. Ногоон тижэл намар ногоон тижэл сайн билдсэн юм болохоор тэрнийхээ хүчтэй яг уу болж байна. Засаг дөрвөс ус харж үдчихэж байна үдчих юм уу гэж л байна. Манайх ч одоо яг удаан байртаа болохоор одоо нэг мал зүтэрсэн чиг юм алгал байна.
98 2010 онд тууд болж исэн та одоо тэгэд залуу байсан болохоо тэр их актер хүүтэн мөтгч мэдэрсэн гоо. Тэгтээ өнгөрсөн жилиг бодох юм бол энэ жил арай бас хайрцангуй гайгүй шүү. Нодин жилүүд бол өстэй их хүүтэн байсан. Анаах ч одоо нодин жилүүд бол нэг 70-ад бод яг бүр тэжээж үйлчж орсон. Одоо энэ жил бол бас яг нэг 50-аар 60-аад үлдэжээж байна да. Тэгт одоо адуундаа л их санаа зовж байна. Гэхдээ зүүн тишээ чи бас маш их дуттай байгаа л гэдэг. Тэр гэдэг одоо бас яаж өнгөлөг жодогдод бас жоохон сэтгэл санааны байдал нь жоохон дэмжгүй байгаа шүү дээ. Налах төргийн хувьд энэ жил 830 өрхийн нийтдээ 43 мянган мал өвлжж байгаа бол Багнуур дүргийн хувьд энэ жил нийт 69 мянган мал өвлжж байна. Өвлжил таваржилт хүндэрсэнтэй холбоотойгоор улсын онцгой комиссаас тус бүр 40 тонн хэвэг 80 тонн хоргалжин тэжээлийг 50% хөнгөлтөөр олгоод байгаа бол нэмэлтээр 50 тонн тэжээлийг үн төлбөргөө нийлүүлэхээр шийдэрлээ. Хөтөлбөртэй